За тэгэхээр 7 хоног бүрийн 5 гарагт аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газраас за иргэдтэй одоо мэрэгжилтнүүдэнд тухайн чиглэлээр ямар ямар ажлууд хийж байгаа талаар мэдээлэл за мөн цаг үетэй холбоотой асуудал за хийгдчихэж байгаа ажлуудынхаа талаар мэдээлэл хүргэдэг байгаа. За энэ удаа үзэгч та бүхэндээ аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газрын хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудал хариуцсан мэрэгжилтэн оюутан мэдээлэл хийнэ. Тэгэхээр өнгөрсөн одоо 1-р удирдлалд аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газраас за хөгжлийн бэрхшээлтэй иргэдтэй чиглэлсэн ямар ямар ажлууд хийсэн талаарх мэдээллийг энэ удаа үзэгч та бүхэндээ хүргэх гэж байна. Тэгэхээр ер нь бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд чиглэлсэн ажлууд бол бас нилээд хийгддэг тийм ээ. А зарим иргэд бол эксидэж хөгжлийн бэрхшээлтэй иргэд маань одоо сургалтанд тийм ээ бас яг тэр бүр зохион байгуулагдж байгаа ажилд бас хамрагдаж чадахгүй байна гэдэг зүйлийг ч ярьдаг. Тэгэхээр энэ тал дээр бол мэдээж нилээд анхаарч ажиллаж байгаа гэж өмнө нас мэдээллүүдийг бол өгчээсэн. Тэгэхээр өнгөрсөн 1-р удирдлалд яг хөгжлийн бэрхшээлтэй иргэд хүүхдүүдэд чиглэсэн ямар ямар бодиттой ажлуудыг хийж үр дүн гарав? За телевиз үзэж байгаа та бүхэнд энэ өдрийн минь төргий. За хөдөлмөр халамж үйлчилгээний газраас бол хөгжлийн бэрхшээлтэй иргэн хүүхдэд чиглэсэн ажлуудыг бас нэлээдгүй хийж байгаа. За мэдээж хуулийн хүрээнд бол тэтгэр тэтгэмж хөнгөлтүүдийг бол авж байгаа. За тэрнээс гадна одоо тухайн хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд иргэнд чиглэсэн одоо тэднийг хөгжүүлэх тэднэрт одоо боломжуудыг нээж өгөх чиглэлээр бол олон ажлууд зохион байгуулагдаж байна. За хөгжлийн бэрхшээлтэй иргэний хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төслүүд бол авагдаад эхэлсэн байгаа. За энэ төсөл бол ерөнхийдөө 2016 оны 12 сард хөгжлийн бэрхшээлтэй одоо баялаг бүтээгчдийн бодлоо баялаг болгыг зөвлөгөөнийг аймгийн хэмжээнд зохион байгуулсан. За энэ хүрээндээ болохоор яг хөгжлийн бэрхшээлтэй хэрнээсээ яг сум орон нутгата баялаг бүтээж байгаа эдгээр иргэдүүдийг одоо энэ зөвлөгөөнөөр оролцуулж үзэсгэлэн худалдаа гаргуулж судалгааг нь гаргасан байгаа. Нийтдээ 500 гаруй одоо хөгжлийн бэрхшээлтэй баялаг бүтээгч иргэн байна гэсэн судалгаа гарсан. За энэ судалгаан дээр үндэслээд ерөнхийдөө энэ 2017 оныхоо хөдөлмөр эрхлэлтийг дэмжих одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэний хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас олгож байгаа төслүүдээ бол бас давхар тэр судалгаан дээр үндэслэж сонголт шалгуулалтанд явагдана гэж бодож байгаа. За тэгээд үүнээс гадна хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд чиглэсэн бас ажлууд хийгдэж байна. За одоо Японы JICA гэдэг олон улсын байгууллага байдаг. А тэрнээс тэрний хүрээнд одоо тэр JICA-гийн төсөл одоо Хүсгэл аймагт хэрэгжихээр болсон. За хөдөө орон нутгаас үл ерөнхийдөө ганцхан Хүсгэл аймагт маань Хүсгэл аймаг маань сонгогдоод одоо төсөл хэрэгжихэл болсон байгаа. За энэ төсөл нь ямар төсөл юм хэдийн хугацаанд хэрэгжих юм гэхээр ер нь бол 2017 оноос 19 оны 9 сар 7 сар хүртэл одоо энэ төсөл хэрэгжинэ. За энэ төсөл нь болохоор одоо боловсрал эзэмшиж чадахгүй байгаа хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг боловсрал эрүүл мэнд нийгмийн хамгаалыг нь сайжруулах зорилготой юм төсөл байгаа. За энэ төслийн үрээнд он гарсаар 3 удаагийн сургалт явагдаад байна. За энэ нь болохоор ерөнхийдөө төрийн байгууллагад ажиллаж байгаа хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд илүү ойр ажилладаг эмнэлэг, сургууль, цэцэрлэгийн одоо багш нар, за дээрэс нь мөрөн сумын өрхийн эрүүл мэндийн төвийн эмч нар гэх мэт ийм тэгээд дээрэс нь сумдын одоо сургуулиуд ингээд аймгийн хэмжээнд нийтдээ ерөнхийдөө 400 орчим хүн ингээд сургалтанд хамрагдчихад байна. За энэ сургалтаар яах юм гэхээр тухайн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг хэрвээ хэвтрийн асарганд байвал гэрийн нөхцөлд нь яаж боловсруулах юм? Хэрвээ бусад хүүхдтэй энгийн танхимд боловсрал эзэмшлээ гэхэд тэр хүүхдүүдэд тусгаарлсан ямар хөтөлбөр байх юм? Тэр хүүхдтэй багш нар нь яаж ажиллах юм? Эмч нар нь тэр хүүхдүүдэд чиглэсэн ямар сэргийн засах, тэдний одоо биеийн байдлыг нь сайжруулахад ямар ямар ажлуудыг хийх ёстой юм? За нийгмийн хамгаалалт талаас нь болохоор одоо ямар нийгмийн хамгааллыг тэр хүүхдүүдэд үзүүлвэл илүү зохистой юм? Эсвэл дан мөнгөнд тэтгэмж тэтгэр өгөөд байх юм уу? Эсвэл тэр хүүхдүүдийг хөгжүүлэх, тэр хүүхдүүдийг асарж байгаа асраа хамгаалагчтай нь ажиллах нь зөв юм уу гэсэн ийм чиглэл өгсөн сургалтууд болж байна. За одоо мөн 5 сарын 23-24 одоо бас 2 өдрийн сургалт бас JICA олон улсын байгууллагаас зохион байгуулагдаж байгаа. За энд бол манай хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн аймгийн салбар комисс гэж байдаг. За энэ нь болохоор нийгмийн халамжийн тухай хуулийн дээр хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг энэ салбар комиссын хурлаар оруулж хөгжлийн бэрхшээлтийг нь тогтооно гэж заасан байдаг. А тэгвэл тэрний хүрээнд энэ салбар комисс маань
энэ JICA олон улсын байгууллагатай хамтраад энэ төсөл хэрэгжиж байгаа гэж ойлгож байна. За тэгээд энэ салбар комиссийн үйл ажиллагаа болохоор ерөнхийдөө боловсролын асуудлыг нь бас давхар энэ салбар комиссар шийддэг байгаа. Тэгэхээр ингээд ерөнхийдөө энэ төсөл манай Өвсгөл аймгийн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн эрүүл мэндийн боловсрол нийгмийн хамгааллын салбар комиссийн явуулж байгаа үйл ажиллагаа хоёр ерөнхийдөө хоорондоо маш их тохирж байгаа үйл ажиллагаа нь. Тэгээд энэ чиглэлээр одоо зохион сургалтууд зохион байгуулалтын үр дүнд дээрэс нь хөдөлмөр халамж үйлчилгээний газар тусдаа олон нийтийн оролцоонд туршилтсан халамжийн үйлчилгээ гэж байдаг. Тэр үйлчилгээнийхээ хүрээнд байнгын хэвтэрт байгаа хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн эцэг эхчүүдэд бас сургалт зохион байгуулсан зөвхөн эцэг эхчүүдэд нь. За энэ сургалтын үр дүнд Хөвсглийн гэрэлт ирээдүгээд клуб байгуулагдсан байгаа эцэг эхчүүдийн. За энэ клуб нь бас одоо зөвхөн ингээд нийгмийн халамжийн дэмжлэг эсвэл эрүүл мэндийн боловсролын дэмжлэг төрөөс хараа суух биш. Өөрөөсөө бас бид нар оролцох зөв юм байна гэсэн үндсэн дээр өөрсднийх нь санаачлахаар энэ төрлийн бас байгуулаг ёо клуб байгуулагдсан. За энэ клуб маань болохоор үйл ажиллагаагаа ерөнхийдөө одоо эхэлж байна. За тэгээд дотроо 6 ийм клуб манд дотроо 6 баг болоод за багууд нь болохоор ерөнхийдөө хүүхдийнхаа нөгөө оншны онцлогоос хамаарат одоо харааны бэрхшээлтэй хүүхдүүд байлаа гэхэд харааны бэрхшээлтэй хүүхдүүдтэй эцэг эхчүүд нэг бүлэг нь а сонсголынх нэг хэл ярианых нэг гэдэг ингээд оншороо яагаад за тэгээ хоорондоо бас зовлон бэрхшээлтэй ярих тулгамдж байгаа асуудлаа ярих а тэгээ дээрэс нь хамтарч одоо бүлгээр бас өөрсөндөө яаж ажлын мэр бий болох уу гэд ийм ийм асуудлуудыг ярилцаад ерөнхийдөө клубын дотоод дүрм журмаа гаргацсан за одоо байршах байр савны асуудлаа ингээд шийдээд энэ клубын үйл ажиллагаа маань бас жигдрээд эхлэх баг. За ингээд ерөнхийдөө бас энэ манахаас явуулж байгаа болон энэ JICA олон улсын байгууллагаас явуулж байгаа сургалтын үр дүн бол бас би энэ клуб юм болоо гэж бодож байгаа. Бас эцэг эхчүүд маань зүгээр нэг халамжийн мөнгө харахгүйгээр өөрснөө итгэвчээ те бас бид нар өөрснөө хүүхдүүдийнхаа төлөө явах хэвээр байна. Өрхийн орлогоо дээшлүүлэхийн тулд бид нар бас бүлгээр ажиллах хэвээр байна гэсэн ийм зөв хандлагатай болсон гэж бас эхлэн тавигдсан гэж үзэж байгаа. За дараагийн нэг ажил бол хөгжлийн мэрэгшээлтэй иргэний ерөнхийдөө одоо нийгмийн халамжийн ямар нэгэн үйлчлэлгийн хавас илүүтэй тэр иргэний баялаг бүтээгч өөрснөө бас итэх санаачлалтай байх чиглэл ерөнхийдөө манай хөдөлмөр халамж үйлчлэгийн газар бол 2017 онд тэм чиглэлийг барьж ажиллаж байгаа. Яагаад гэвэл 2016 оны тэр 12 сард болсон баялаг бүтээгчдийн зөвлөгөөм бол маш үр дүнтэй болж тэндээс олон санаачлал гарсан. Дээрэс нь тэднийг ямар мундаг юм хийж чаддгүй гэдгийг бас манай аймгийн удирдлагууд ч харсан. За тэрний үндсэн дээр ерөнхийдөө бол одоо энэ их төрийн хавтгаарсан халамжийн бодлогоос одоо ерөнхийдөө зайлсхийж бас тэднийг чадхжуулах чиглэл рүү ажлуудаа хийхээр ингээд төлөвлөөд сургалтууд хөдөө орон нутгаараа явж сургалт зохион байгуулах одоо аймгийнхаа төвд сургалт зохион байгуулах ийм ажлуудыг бол төлөвлөөд явж байгаа. Тэгэхээр яг за аймгийн хэмжээнд хичнээн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд байдгийн за тэр дундаа мөрөн сум төчнэн байдгийн тийм ээ яг энэ талар нарийн тоо авах гэхээр бас яг төдийлөн тийм нарийн тоо байдаггүй за ингээд мэдээллүүдээ авч явахад ер нь бол өөр өөр зөрүүтэй тоо хэлээд идэг штэ. Тэгэхээр танад бол яг энэ тоо бол байдаг байх тийм ээ. За ерөнхийдөө бол тоо зөрүүтэй. За энэ нь болохоор яг нөгөө тухайн одоо үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагуудынхаа одоо үйлчлэгийн онцлогоос хамаарч байгаа. Жишээ нь боловсрол соёлын газар дээр болохоор одоо яг л сургуульд хамрагдаж байгаа хөнгөө оншдог хүүхдүүдээ бүгдийг нь хөгжлийн бэрхшээлтэй гэж тооцдог. А тэгвэл нийгмийн халамжийн тухай хуулийн дээр болохоор энэ салбар комиссийн хурлаар ороод хөгжлийн бэрхшээлтэйгээ тогтоохсон хүүхдийг хөгжлийн бэрхшээлтэй гэж үзнэ. Тэрний үндсэн дээр энэ хүүхэд төрийн үйлчлэгээ авах эрх нь үүсэж байгаа байхгүй юу? За тэгвэл энэ Хөвсгөл аймгийн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн салбар комиссийн хурлаар болохоор ороод яг одоо үйлчлэгээ авж байгаа хөгжлийн бэрхшээлтэйгээ тогтоохсон 573 хүүхэд байна. За энэ 573 хүүхэд аймгийн хэмжээнд байгаа боловч яг нөгөө нэг саяны ярьсан боловсролын одоо боловсролын чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа сургуулиудаас гарсан юу судалгаа хоёр болохоор ингээд бас 500 гаруй зөрүүтэй байгаа. Тэгээд тэдний судалгаа болохоор 1000 гаруй болчтой. Манайх 500
73 болчдөг тий. Тэгэхээр ерөнхийдөө бас бид нар бол хуулийн дээрээ тэгээд заасан байгаа. Тэгэхээр бид нар нийгмийн халамжийн тухай хуулийнхаа дагуу дээр салбар комиссар урлаар орсон хүмүүстэй яах юм бол ер нь 8-ийн хэмжээнд бол 573 хүн одоо гор яг хөшлийн бишэлтэнд тогтоогдсон байгаа. Тэгэхээр Жакиг олуулсан байгуулгын төсөл хэрэгжиж байгаа шүү дээ, хэрэгжиж эхлээд байгаа. Тэгэхээр тэндээс бас өмнө мэдээлэл авч яасан л да. Ер нь бол сурах чадваргүй хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд гэж байдгүй. Хамгийн гол нь заргын зүг болоод хамтарч ажиллах хэрэгтэй гэсэн зүйлийг ярьжсэн. Ер нь яг энэ төслийн гол зорилго нь ч бас тийм билээ, тийм ээ. Тэгэхээр ер нь ингээд хүмүүс ажиглаад байхад ер нь харж байгаа хөгжлийн бэрхшээлтэй одоо хүүхдтэй холбоотой үйл ажиллагаа явуулдаг байгууллагууд нэг өөрсдийн хөвчээр гүрхэсмэнд ингээд ажил хийгээд байдаг, тийм ээ. Хариуцж байгаа нэг одоо юу гэдэг халамж үйлчлэгээний газар шийдэх юм уу нэг ажил зохион байгуулах бол байгаад байдаг. Гэтэл яг шийдвэр гаргах төвшний бас хамтран ажиллах хүмүүс бас төдийлөн сайн хамтарч ажилддаггүй мө гэсэн зүйлүүд харагддаг шүү дээ. Тийм зүйлүүд ажиглагддаг. Зарим эцэг эхчүүд ч бас тийм зүйлийг ярьж байдаг. Гэтэл зохион байгуулж байгаа ажил яг нэг тийм итэвтэй хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй тийм итэвтэй ээж аавууд л яг тэр ажилд оролцоод байгаа хэвчээ зарим за яах вэ гэдэг юм уу. Тиймэрхүү байдлаар үлдчихсэн за мэддэггүй тийм зүйлүүд бас нэлээд байдаг бах тийм ээ. За ерөнхийдөө яг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн чиглэлээр ингээд ажлууд зохион байгуулахад бас харьцангуй одоогоос 4-5 жилийн өмнөхөөс тий одоо нэг тэр үеийг ботвол бас одоо хүмүүсийн хандлага арай өөр болсон. Тэгээд бас ингээд төрийн байгууллагууд маань бас хамтарч ажиллах ажилтгүй байсан юм байна. А одоо бол ер нь бас хандлага нь өөрчлөгдөд бас энэ хүүхдүүдийн төлөө ажлын энгийн хэдүүлээ ингэж ажиллах уу гэсэн санаачлах бас байгууллагуудаас гардаг болсон. За бусад аймагуудтай харьцуулах юм бол манай аймаг хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд иргэнийхээ чиглэлээр бол бас харьцангуй сайн удирдлагууд нь ойлголт сайтай бас харьцангуй ажлуудыг дэмжиж ажилтдаг байх ш би боддог. Яагаад гэвэл өөр аймагт өөр газар очиж сургалт мургалтанд суугаар ч юм уу тий. Ер нь бусад аймагуудыг ингэж сонсоход бас дэвшилттэй тал манай аймагт байна. Тий. За тэгээд дээрэс нь тэрний үндэсч байж болно. Дээрэс нь хүн ам нь их байдаг болохоор ч тэр юм хөшимшэлтэй иргэний тоо хүүхдийн тоо өндөр байна тий. Энэний үндсэн дээр ч бас энэ Жайка олуулсан байгууллага манай аймагт бас энэ төслийг хэрэгжүүлэхээр болсон баг. А тэгээд энэ Жайкагийн төслийг бол манай аймгийн удирдлагууд за ер нь яг энэ хөшимшэлтэй хүүхдэд чиглэсэн үйл ажиллагаа явуулах шаардлагатай бай. Төрийн байгууллагууд бүгд хамтарч ажиллаж байгаа. За нөгөө талаасаа эцэг эхчүүд анта бас бид нэрийг ойлгохгүй байна гэдэг. А тэгэхээр тэр нөгөө нэг одоо олон хүүхэд байна тий. Тэрний за нэг 10-т нь хурц үйлчлээгүй бол а тэр 10 хүүхдийн эцэг их бас буруу хандлагатай болчдөг тий. За бид нэрийг ямар дэмжихгүйш бид нэрийг төрийн байгууллагууд ямар харж үзэхгүйш тий. Ийм хандлагатай байдаг. А гэхдээ тухайн хүүхдэдтэй бас бид нар одоо нэг гэлтгүй бас тэр хүүхдүүдтэй тэр хүүхдийн эцэг эхчүүдтэй л гол нь тулж харьцаад тэднэрийн зовлон бэрхшээлийг сонсоод за юу тулгамдаад энэ тэрийг нь шийдвэрлэхийн тулд бид нар яаж ажиллах уу гэдэг юм ал бид нар ярих нь чухал юм билэ. Тий, тэгээд ерөнхийдөө яг тэр клубын эцэг эхчүүдээс ингээд шин санаачлагч зөндөө гарч байна. А дээрэс нь бид нарт ийм ийм асуудлууд аягүйх тулгамдаж байна гэсэн зүйлийг ярьж байгаа. Тэгэхээр бид нар одоо энэ клубын үйл ажиллагаа гэлтгүй ер нь сум орн нутгах руугаа бас чиглэсэн. Сумандаа очиж одоо энэ хөшлийн бэрхшээлтэй хүүхэд дүүдэд боловсралд яаж хамруулах уу? Эрүүл мэндийн үйлчлэгийн тогтмол хамруулж чаддгүй эцэгчүүд байна. Одоо энэ салбар комисс ажилласнаар бас нэг үр дүнтэй юм нь одоо 4 жил хүүхдээ эрүүл мэндийн байгууллагад үзүүлээгүй. Хил ярианы бэрхшээлтэй. Тэгээд бусад бие эрхтэн эрүүлтэй ийм хүүхдээ шууд зөвхөн хонь хариуллал ингээл хөдөө байлгаал ерөөсөө имлэгт үзүүлдэг юм эсвэл байдаг байхгүй юу. Тэгэхээр энэ салбар комисс маань ажилласнаар бас үр дүн нь тухайн хүүхэд жилдээ ядарч нэг удаа аймгийнхаа нарийн мэрэгчлийн эмчнэр орж ирүүлээд өвчнөө үзүүлээд биеийн байдал нь сайжирч уу дордч уу тэрийгэ үзүүлээд тэгээд манай хурлаар орж ирээд үйлчл халамжийн үйлчлэгээ авах уу эрүүл мэнд боловсролынхаа үйлчлэгээ авах уу гэдэг ийм юм руугаа бас илүү их төлхөө яаж байгаа. Тэгэхээр энэ салбар комисс ажилласнаар бас тухайн хүүхдийн одоо нэг ямар нэгэн үйлчлэгэнд хамрагдахгүйгээр олон жилээр
завсардах байдлыг бас зогсоож байгаа гэж үзэж байгаа. Тэрний үр дүнд бас одоо бүр огт боловсрал эзэмшээгүй байсан хүүхдүүдэд боловсралтын үүшлэгийг хамруулах шаардлагатай гэсэн комиссийн шийдвэр гаргаж сум орон нутгаар нь хургуулээд. За тэгээд тухайн сум нь одоо тухайн хүүхдэд анхаарч яа за үнэхээр анги танхимын нөхцөлд сурч чадахгүй л гэрээний нөхцөл бид нар яаж сурах уу гэдэг ийм юм бол манай аймагт эхэлсэн байгаа. За тэгээд манай салбар комисс бол 15 оноос эхлээд 1 сарын 1-ээс эхлээд ажилласан. За тэгвэл бас биднэрийн үйл ажиллагаа одоо бас жигдэрж байна. Бас эхлээд нэг шинэ юм эхлэхэд эцэг эхчүүд хүлээж авах юм уу? Бид нарыг заавал сум руу оруулж ирлээ. Тэ сумаас аймаг руу оруулж ирлээ. Буцаагаад бид нар сум руугаа явна. Зардал мөнгөний хувьд хэцүү байна. Хэвтрийн асаргаатай хүүхдээ ингээд чирээд явах хэцүү байна гэсэн асуудлууд зовлон бэрхшээлт тоочдөг гэсэн. Одоо бол тайлбарлаа. За та хүүхдийнхээ төлөө явж байгаа. Хүүхдээ эмнэлэгт үзүүлэх шаардлагатай. За танаа хүүхдэд ямар үйлчлэгээ хэрэгтэй байна гэдгийг бид нар тогтоож өгөх юм бол энэ хуурал хийгдэж байгаа. Тэгэхээр та хүүхдийнхээ жилдээ нэг удаа ирж одоо сонголтоо хийх шаардлагатай гэсэн үг ойлгуулж хэлж байгаа. Тэрний үр дүнд одоо бас эцэгчүүд харьцангуй тийм зовлон бэрхшээл ярих нь гайгүй болсон. Тийм байна. Тэгэхээр яг мөрөн сумын төвд бол яг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд одоо юу гэдэг сургалт тийм асаргааны талаар ингээл юу гэдэг эцэгчүүд ингээл байнга ингээл хамт байдаг. Бие биенээсээ бас тийм хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй эцэгчүүд хоорондоо бие биенээсээ сайн зүйлийг сурах гэдэг юм тийм үйл ажиллагаа явуулдаг газар бол яг точны бол байхгүй бах. А яг хуу гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын одоо гаргаж өгсөн байранд өвгөт сургалтын төв үйл ажиллагаа явуулж байгаа. Тэнд бол хэдхэн тооны хүүхэд явж байгаа. Гисэн хідэж бас н хоолных нь мөнгө нэтрийг л бас нэг хүндрэлтэй асуудал их байгаад байдаг тийм ээ. За хүүхэд харах үйлчлэгэн энэ 2 нэгж байгаа. А ирээдүйн сургууль дээр бас нэг тийм ээ бүлэг байгаа ш. Тэгэхээр энэс өөр яг төдийлөн яг тогтмолцсон үйл ажиллагаа явуулдаг газрууд байхгүй баг. Тэгэхээр энэ тал дээр бас байр орон сууд тийм ээ савта болгочих юм бол бас нэг бие биенээсээ суралцаад хүүхэд бас хөгжих тийм бас боломж илүү нэгдэх юм болов уу гэж ажиглагдаад байгаа шүү. Аа яг үнэн зөв. Тэгээд ерөнхийдөө яг таны саяны дурдсан газрууд байна. Аа тэгээд өвгд сургалтын төвийн хувьд бол ерөнхийдөө бас тогтмол яг дагнаад хөшлөмшөлт хүүхдүүдэд боловсрал олох гээд ингээ хичээж байгаа тий. Аа тэгвэл ерөнхийдөө бидний нэг хөдөлмөр халамж үйлчлэгээний газраас нэг баримтлаж байгаа бодлого нь юу юм бэ гэхээр тэр тухайн хөшлөмшөлт хүүхдэд аа усгийг 2 жил заах юм уу 10-ын дотор бодох тоог нь 2 жил заах юм уу энэ бол үр дүн муутай байна гэж үзээд ер нь тэгээд ч дээрэс нь олон улсын туршлагаас харахад хөшлөмшөлтөө хүүхдийг тэр тоо бодож үсэг заахаасаа илүү тухайн хүүхдийг амьдрах ухаан сургах шаардлагатай. Тухайн хүүхэд эцэг их нь ингээд насаа өвд боллоо гэхэд өөрөө бие хүн болоод үлдэн тэр хүүхэд яаж биеэ дааж одоо өөрийгөө авч явах вэ гэдэг асуудал гарч ирнэ тий. А тэгвэл тэрэнд нь илүү их анхаарч тухайн хүүхдийг бэдэг чиглэл рүү нь ашлуулах нь зөв юм байна гэд. А тэгээ өвгөт сургалтын төвийг болохоор одоо ерөнхийдөө хоолны хүүхдийнх нь хоолны асуудлыг хөдөлмөр халамж үйлчилгээний газраас шийдэхээр одоо аймгийн засаг дарга болон засаг даргын зөвлөлийн хуралд бол ингээд оруулахар болсон байгаа. А аймгийн засаг даргын хувьд бол энэ үйлчилгээ зайлшгүй шаарлалтаа биевэл дэмжиж гэнэ гэд өөрийнхөө хувьд бол зөвшөөрсөн одоо хуриллаар ороод батлагдчихвал ингээд хүүхдийнх нь хоолны асуудал бол манахаас шийдэгдэд явах бүрэн боломжтой болно. А дээрэс нь бид нар энэ хүүхдүүдийн хоолны асуудлыг шийдвэрлчлээ. Сэргээн засах эмчийнхний асуудлыг шийдвэрлэе гэж бодъё. За тэгвэл тэр өвгөт сургалтын төв нөгөө л хуучнаараа ингээ хүүхдүүдтэйгээ уухгүй ажилдаг багш нар нь ажиллаад идэг үр дүн жоохон тийм байгаад идэг багш нар нь ч өөрөө хилдэг. А тэгвэл одоо бид нар хамтраад хідүүлээ сургалтын төлөвлөгөө боловсруулъя гэж ярьж байгаа. Тэгээд 17 онд ажиллах төлөвлөгөөгөө энэ мөнгө төгрөг нь батлагдчихамлагийн хамтарч хийгээд. За тэгээд тэр хүүхдүүдтэйгээ яаж ажиллах уу гэдгээ маш сайн ярилцаад гэрээгээ байгуулд нь шүү дээ хөдөлмөр халамж үйлчилгээний газартаа. Тэр гэрээндээ яг энэ зүйл заалтуудаа тусгаж өгөөд ингээд энэ хүүхдүүдийг ерөнхийдөө тэр тоо бодох, бичиг үсэг заах энэ байдлаасаа илүү тухайн хүүхдийн одоо хөгжүүлэх чиглэлийн тухайн хүүхд одоо жишээ нь баруун гар нь сааштай байлаг тэр хүүхдийг зүүн гараар нь юу хийх вэ? Тэр хүүхд зүүн гараараа юу хийж илүү хийж чадах вэ? Тэрийг нь хөгжүүлье. А тэрийг нь тодорхой одоо 7 хоног тэрийг давтах биш бүр дадал болтол нь байнга тэр зүйлийг нь хийлгээд тэрийг төгс хийдэг болгоё. А тэгээд ерөнхийдөө олон улсын туршлага, Вьетнамын туршлага, Японы туршлагуудаас ингээ харахад бол
ерөнхийдөө хөгжлийн мэрэгшээлтэй хүүхдүүдтэй бол яг нөгөө нэг тэр чаддаг одоо хөдөлж болох юм хийж чадах тэр эрхт нь тэрэнд нь түшиглээ тэр хүүхдийн сонирхол түшиглээд ерөөсөө нэг зүйлийг маш сайн хийдэг болгоод тэрүүгээрээ тухайн хүүхэд одоо цаашдаа өөрийнхөө амьдралыг аваад бие дааж явах юм чадвар сургаад тухайн хүүхэд ганцхан л хоолол хийж сурсан бол тэр хүүхэд нэг цайны захын цайны газар очиод л хоол хийж чаддаг болно шүү дээ тий. А тэгээд тэрүүгээр цалин мөнгө аваад юугаа. За тэгвэл нэг өрөөсөн гараараа айга угаах сайн маш хурдтай айга угаах сурчлаа гэхэд тэр хүүхэд нэг ямар ч цайны газар очиод угаагч хийгээд өөрийгөө аваа явах чадвартай. Ийм амьдрах ухааны жижиг гэлтгүү жижиг зөвлөлүүдийг л ер нь бид нар анхаарах нь чухал юм байна. Томоосоо илүү гэдгийг л би маш сайн ойлгосон. Тэгээ ерөнхийдөө бид нарын хийж хэрэгжүүлж эхлэх байгаа ажлууд маань яг энэ чиглэл рүү эхэлсэн байгаа. За байр савны тухайд бол ерөнхийдөө хүүхэд гэр бүл хүүхэд залуучдын газар бол ерөнхийдөө бид нар бүх талаараа хамтарч ажиллахад бэлэн гэдгээ таш хоёр дарга маань илэрхийлсэн байгаа. Тэгэхээр бид нар тэн дээр одоо нөгөө төрүүний яриад байсан хөсгөлийн гэрэл дээр дэ клубын эцэг эхчүүдэд ерөнхийдөө байршуулад тэр байрандаа байршуулад тэнд жинхэнэ нөгөө эцэг эхчүүд зовлон бэрхшээлээ ярьдаг хідүүлээ юу хийх үг гэдгээ ярьдаг төлөвлөдөг хийсэн юм аа яаж худалдан борлуулах үрхийн орлого яаж нэмэгдүүлэх үг ингээд цаашаага олон асуудлууд гарч ирнэ. Тэгэхээр энэ олон асуудлуудыг бол ерөнхийдөө бид нар төрийн байгууллагууд маань хамтраад шийдвэрлэж болох байх гэж би бодож байгаа. Ер нь гол нь эхлэлийн зөв тавиад тэгээд дээрэс нь төрийн байгууллагууд нь манах юуг нь хийх үү гэдгээ тодорхой олгочих юм бол энэ ажил бол үр дүнтэй явагдана гэж бодож байгаа. Тэгээд энэ JICO олон улсын байгууллагын төслийн үрэнд бас бидний нэг давуу тал нь тэр хүүхдүүдтэй ажиллах багш боловсон хүчин тэр сургалтын орчин тэрийг сайжруулахад тэр JICO-гаас мөнгө төгрөг заавал одоо танаа сургалтын орчныг ингэж сайжруулна гэж өгөхгүй ч гэсэн заавар заавшлахаа бүх зөвлөмж ийм зөвлөдүүдийг бол хангалттай авах бүрэн боломжтой ийм сайхан боломж нэгдсэн байгаа. А тэгээд дээрэс нь сая JICO-гаас бас төсөл хэрэгжсэн. За тэгэнгүүт бичил төсөл байдаг юм байна. За тэгэнгүүт энэ төслийн хүрээнд бид нар бас тодорхой хэмжээний сумдууд руугаа за ийм төсөл ирсэн энд идэвхтэй оролцороо гэх те. Үүний үр дүнд тарайлан сумын засаг даргын хамгийн газар, Ашаанд сумын засаг даргын хамгийн газар бол одоо төсөл ирүүлээд тэрийг нь одоо ингээд JICO-д хүргүүлсэн байгаа. За тэгээд бас бид нарын нэг гордж байгаа зүйл нь яг уу бас төсөл хэрэгжиж байгаа орн нутаг. А тэгээд дээрэс нь манай сумдууд маань бас шин санал санаачлах тэр төсөлтөд тусгсан байсан. Тэгэхээр бас шалгарч уулаас найдлахтайгаа тэгээд тэр маань шалгараад ирэх юм бол бас сумдаа бас тэр жижиг төслийг эхлүүлэх боломжтой байгаа тийм. За тэгэхээр үзэгч та бүхэндээ бид аймгийн хөдөлмөр халамж үйлчлэхний газрын мэдээллийн цагаар за хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудал хариуцсан мэрэгжилтэн оюуны мэдээллийг хүргэлээ. Тэгэхээр энэ удаа зөвхөн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд одоо чиглэсэн ямар ажлуудыг хийж байгаа, тулгамдж байгаа асуудал юу байгаа юм, за ямар ажлыг хийх зорж байгаа гэсэн мэдээллийг хүргэлээ. За дараа дараагийн мэдээллийн цагаараа бид хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд чиглэсэн ямар ажлуудыг хийж байгаа, за хөгжлийн бэрхшээлтэй иргэд хөдөлмөр халамж үйлчлэхний газраас одоо явуулж байгаа төсөл хөтөлбөрт хамрагдаад одоо өөрсдөө ажлын байр бий болгоод за амьдрал хаваа яаж одоо дээшлүүлж байгаа юм гэдэг бас бодит мэдээллүүдийг хүрэх болон за та бүхэн хөдөлмөр халамж үйлчлэхний газраас ямар мэдээлэл авахыг хүсэж байгаагаа за аймгийн хөдөлмөр халамжийн үйлчлэхний газарт болон за манай телевизэд бас ирүүлэх боломжтой байгаа. Тэгээд бид 7 хоног бүрийн 5 гарагт таны одоо тэр сонирхсан одоо асуултуудын дагуу мэдээллийг бэлтгэн үзэгч та бүхэндээ хүргэх болно. За анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа.